Сайн бацгаана уу? Жирийн нэгэн Монгол байна. Солонгост морин уралдаан үзсэн талаарх бичлэгээ монгол хэл дээр зүгээр дуу оруулаад оруулчаа гэж бодоод энэ бичлэгийг хийлээ. Харуул миний бичлэг дандаа солонгос хэл дээр байгаа. Тийм болохоор амтархан үзээрэй. За миний очисон газар бол Кёнгмагунонёк буюу 4-р шугам дээр байрладаг морин уралдааны стейшн гэдэг нэртэй газар бөгөөд буунгууд бүх зүйл ингээ морьтой холбоотой юмнуудтай. Тэгээд энэ болохоор ямар моринууд уралддаг талаар бичсэн сонирн байсан. Тэгээд за одоо ингээд орох юм бол бүр амар нүсэр. Тэгээд одоо ороход болохоор 2000 воноор ингээд тасалбар авч орох хэрэгтэй юм байлээ. Бэлэн мөнгөөр өгөх хэрэгтэй юм байлээ. За ямар тач ингээд моринуудаа харсан да. Тэгээд амар жижигхэн тойрогт эргээд харан би ихэд яна энд уралдсан бах та гэж бодсон чинь үгүй энд уралдахгүй зүгээр ингээд эхлээд уралдах моринуудаа энд ингэж тойруулж харуулт юм байлээ. Тэгээд амар хөөрхөн гадаад үйлдвэрийн моринууд явж байгаа харагдсан. Угаасаа Монгол үйлдвэрийн моринуудад энд харагдаагүй. Ирлиц моринууд ингээд зөндөө харагдсан. Тэгээд дараа нь сонсон чинь юу дандаа ихэнх солонгост төрсэн моринууд гэж хэлээ. За өнөөдөр 3 номер ер нь гол дүрийн баатрын шиг харагдаж байна. Гэтэ ялах хэсгийг сайн мэдэхгүй. Энэ морь ер нь хамгийн ааштай харагдаад байгаа байхгүй. Тэгээд зөвхөн барьж байгаа хүнээ зүгээр ингээл гадуу зээл хэлвшглэл ингээл ер нь ингээ өөрөөрөө явах гээд байгаа. Бас нэлээд муухай ааштай морь шиг харагдаж байна. Намхан биш ээ. 4 номын морь надад амар таалагдж байна. Амар гоё. Царайлаг байгаа зү тэ. Нэгдүгээр байранд ороосаа. Энэ хүмүүс одоо морин дээр мортох юм байна шүү дээ. Би ихлээд энэ морин хөтөлж авч байгаа хүмүүс нь морин унах юм байх гэж бодсон чинь морин ундаг одоо унаачт нь тусдаа ингээ өөр газар бэлэн байж агаад тэгээд орд юм байна. 4 номерын морь ерөөсөө унаачаас унуулахгүй ингээ хардаа ингээд эргээд тэгээд бүр цухтаагаад бэлгаад жоохон ааштай. Бас нэлээд ааштай морь байна. Үгүй бол бүр дахимаар байгаа болохоор ингээ эхлээд байгаа юм болоо. Биш нэг хальт бодлоо. Гэтэ амар гоё юм те. За одоо морь уралддаг хэсэг рүү яваад орлоо. Хөө ямар том юм. За одоо ингээд хамгийн ихний тойргийн моринууд орж ирж байгаа нь харагдаж байгаа. Тэгээд нэрнүүд нь амар сүртэй нэртэй. Winners Queen гэх шиг, Number 1 гэх шиг тэгээд амар гадаад солонгос ингээд нэрнүүд ингээ холцогтэй дандаа нэгдүгээр байранд орно, хоёрдугаар байранд орно, ялан нэг тиймэрхүү нэртэй моринуудтай юм байлээ. Тэгээ энэ эсвэл ингээд моринуудаа зүгээр оруулж ирээд харуулж байгаа байхгүй юу. Тийм болохоор ингээд одоо үзүүлэн маягийнхаар тэр Европ төрлийн моринуудын ингээ алхаанууд байдаг шүү дээ. Алхаа гიშгэ жороонуудыг ингэж жоохон харуулж өгдөг тийм showmanship зүйлсийг харуулдаг санагдсан. Зүгээр ингээ шоудж байгаа гэсэн үг л дээ. Гэхдээ удаан амьд морь хараагүй ингээ харсан чинь бүр амар сонирхолтой байсан. Бүр амар хөөрхөн. За уралдаан эхлэхээс 1 минутын юм уу? Солонгост анх удаа морин уралдаан үзэх гэж байна. Хамгийн ойрхоноос сууж үзье гэсэн чинь бүр амар халуун. Ядахтай малгай ч юм уу үгүй бол юм зонтог монтог авчраагүй байсан болохоор жоохон туршлагагүйцсан. Ямар ч тач 1 минутын дараа морь уралдана гэж байна. Тэрэн дээр харах юм бол ингээ моринууд нь эргэлдээд байгаа сте бөөрхий үсгээд жоохон ингээ бие халааж одоо морио жоохон ингээ сунгааж байгаа юм шиг байна. За одоо эхлэх чинь тэгээд эхний тойрог нь 1000 м-т буюу 1 км газар уралдана. Тэгээд ер нь руки буюу дөнгөж
дебютээ хийж байгаа балчир унагнууд унаг бишээ дааг шүтлэнгүүд уралдсан юм байлээ. Морь ингээ урлаж эхэлдэг хэсэг нь бүр ингээ хол байдаг болохоор харагддгүй тийм болохоор ийм том гэд дэлгэцээр ингэж харуулж өгдөг. Бүр амар гоё. Тэр нь амар таалагдсан. Хөтлөгч их чинь бүр ингээд сонсож байгаа хүмүүсийг ингээд огштлон ингэж юу бүх зүйл ингээд хэлж байгаа байхгүй аль нь нэгт орж ийн аль нь хоёрт орж ийн гэж нэрээр нь бүр ингээд дуудаал наймраар нь хэлээл бүр амар сонирхолтой ингээд яг ингээд орж ирэх нь яг урдаас харагддаг юм байлээ. За чихэд арцаагаарай. Энэ нөгөө Squid Game дээр гардаг хэсэг лээ. За энэ түүс машинууд нь болохоор бооцоогоо тавьдаг түүс машинууд байгаа. Тэгээд ер нь нэг удаа авахдаа 100,000 воноос илүү авч болдоггүй гэдэг тийм байлаа. Ихтэй ганцхан хуудсан дээр 100,000 шүү дээ. Тийм болохоор тэрнээс их авсан ч болно гэдэг нэг тийм жижиг тушааж хэвчээлтэй. За яварч байсан. Тийм юм бэлээ. How about here? Oh, okay. I think it's За дээрээс яаж харагддгийг арийн одоо 2 биш 3 давхраас харж байгаа үзэгдэл байна. Энэ цагаан морь нь болохоор түрүү морь юм шиг байлээ. Моринуудыг ингэж оруулахаас өмнө ингэ төрүүлж орж ирээд одоо юм хэмтэй салхийг хагалдаг морьч гэх юм уу. Тэгээд зүгээр ингэ үзүүлэн маягийн морь. Тэгээ моринуудаа оруулж явахдаа ингээд энэ цагаан морь тэгээд нэг юм хар морь хоёрыг ингэж одоо цуваа болгож оруулж ирж аваад тэгээд моринуудаа ийшээ оруулангуудаа ингээ гаргачихсан юм билээ. Тэгээд ингээд шинээр ирсэн хүмүүсүүдийг ингээд тэн дээр сууж байгаа хүмүүсүүдийг тэр таамаага зурагтан дээр ингэж харуулах юм бол нөгөөдөлний гараа ингэж яаж магаалаг нэг бейсбол ч юм уу бол манай спортууд чиг жоохон тийм юмнуудыг наваад ирсэн. За одоо 2 дахь уралдаан нь эхэлж байна. Ер нь нэг уралдаан юм бол нэг юу цаг болгон болтгол юм бэлээ. Нэг цагт нэг удаа. Юм болохоор дундаа нэг 30-аас 1 цагийн хооронд ийм зайтайгаар уралддаг. Тэгээд ер нь Солонгосынхаа аль газар байна гэдгээсээ шалтгаалаад ийм цагийн хуваар нь өөр байд юм бэл. Морины үйлдвэрүүд нь болохоор тэгээд янз байд юм бэлээ. Солонгос дотроо ч байна, гаднаас хурж ирсэн ч байна. Тэгээд бас ингээд одоо саяны миний худалдаж авсан, би ч худалдаж аваагүй л юм ч байсан тэр сонин дээр нь болохоор энэ дээр уралдах, за энэ тухайн өдөр уралдах бүх морины мэдээлэл ингээд бүр ус цустай гарна ингээд бүгднгийн биччихсэн байдаг. Тэгээд аль үедээ хэдэн удаа ялж исэн бэ гэдэг мэдээллийн ч гэсэн бичсэн байт юм байлаа. Тэгээд тэрнийг нь харж агаад хүмүүс за энэ морь ялах юм шиг байна гэж бодсон морин дээрээ ингэж юу беттинг буюу мөнгөө ингэж тавьж болцоогоо тавьж явд юм байлээ. За одоо явлаа да. Явсан шүү. Ирж гин. Энд юу нөгөө юмнаар амар хэрэг юм билээ 80 гаруй. Тэгэл одоо морин ингээ ойртож ирж харагдаж байгаа шүү дээ тий. Тийм бол ингээ тойноос дээрээс харж байгаа өвөө юм энергитэй өрлөөл бүр амар сонин дуу гаргаал. За тэр ч яг би сая өрсөн доо дөнгөж цагийн өрсөн болохоор нэг амар тийм юм. Гэхдээ амар эвгүүд ингээд бүр ингээд бүгдээрээ ой хөөй гэж өрлөө тийм байлээ.
За энэ зурагтаар болохоор Чежүүгийн арал дээр уралдаж байгаа боринуудыг харагдчихжээ. Жохон Монгол морьтой төстэй юу тий. Ингээ сайн харах юм бол Монгол адуутай амар төстэй. Гэтэ арай жоохон жижигхэн санагдсан. Ямар ч ийсэн Сөүл болон Чежүүд ингэж ээлжилж уралддаг юм байлээ. Чежүүгийн уралдаа. Now I can see it. They look Чежүүд уралдаж байгаа моринууд нь арай л бидний одоо надад жоохон дассан төрхтэй харагдсан. Гэхдээ за жоохон тийм Монгол морноос жоохон царай матаг гэхгүй юу. Цэвэр Монгол морь биш болохоор тэгдэм бах та. За энэ барилга дотроо болохоор бүр ингээд янз янзын үзэх юм амар ихтэй. Тэгээд одоо түүх энэ газрын түүхийн талаар тэгээд бас морины талаар ингээд янз янзын юм амар ихтэй. Тэгээд музей байгаа гэхээр музейг нь очиж үзгээд тэгээд музей руу явах замдаа ингээд моринууд харагдаж байгаа гарна жоохон үзчихэд одоо ингээд харуул музей руу яваад орсон чинь ингээд морьтой холбоотой номнууд байсан. Тэгээд бас үзэсгэлэн хийжсэн. Тэгээд морины түүхийн талаар ялангуяа Солонгост ямар морины олдврууд олдсон талаар ингээд амар олон мэдээлэл байсан. Yeah, that one. Okay, super good. Найзаасаа гуугаад бичлэгээгээд өгөөч гэдэг ингээд гоё хүмүүст юм үзүүлж маа. Монгол ч гэсэн нэг ингээд морины музей гэх юм бас гоё ахгүй тий. Энэ амар хөөрхөн ингээд хүүхдүүдэд зориулсан тоглоом шиг. Тэгээд жоохон татах юм бол урагшаана явд юм байлээ. I just saw. Тэгээд энэ Солонгосын Масахэ буюу одоо морин хайртай хүмүүсийн нэгдэл гэдэг нэртэй газар нь энэ газрыг бүгднийг ингэж одоо өмчилж худалдаж аваад бүх зүйлийг нь үйл ажиллагааг нь явуулдаг. Тийм болохоор ч тэр ингээд амар мөнгө ихтэй санагдсан. Тэгээд ингээд янз янзын хүүхдүүдэд залуучуудад зориулсан ингэж зүйлсүүдийг харуулсан. Both like this. Тийм. Хазаар хам шалгав. Ингэж гарч ирээ. Энийг нэрээ залцуулж юм бол шүү гэж. Тэгээд энэ уралдааных юм дээрээдэг. Яг төлхөл нь ингэж орж ирдэг. Ингээд барьж үзгээд ингээд тавьсан байгаа юм шиг байна. Одоо ингээд харах юм бол бас ингээд имэйлний янз янзын имэйлнүүдийг ингээд гаргаад тавьсан байгаа байхгүй юу. Тэгээд энэ болохоор миний хувьд амар шинэ зүйл байсан. Тэгээд Монгол имэйлээс гадна бас ингээд түүхийн дагуу ямар имэйл морины хэрэгслүүдийг ашиглаж байсан бэ гэдэг талаар ингээ мэдээллүүдийг тавьсан байсан нь надад амар сонирхолтой санагдсан байна. Монголд бас ийм юм байгаасаа гэж амар бодсон. Уул нь ийм жижигхэн газраас илүү олон олдвор ихтэй тэг үзэх зүйл ихтэй байгаа штэ. Энэ араа морины яс. За зөв ясны үзүүлэлттэй жинхэнэ яс бол биш. За тэгээд ийм гоё юм байт юм бэлээ. Хэрвээ ийшээ очих юм бол заавал үзээрэй. Морин тайртай монгол хүмүүс монголоо жоохон сонсон монголчууд байх юм бол заавал очиж үзээрэй. Тэгээд надад үнэхээр таалагдсан хэсэг нь бол энэ зурагтай хэсэг. Тэгээд би өөрөө зурганд амар дуртай, урлагт амар хайртай хүн болохоор ч тэгээд бүр морь урлаг гээл нээлтсэн чинь бүр амар гоё худалдаж авмаар санагдсан л та. Гэхдээ амар үнэтэй байсан. За энэ болохоор саяны 2 давхар 3 давхартай байсан газрын нөгөө хаалгаар нь орж ийм гоё газар байлаа. Тэгээд 0 амар таалагдсан. 0.6 амар санагдаад. Цаг агаар амар гоё юм. Тэгээд одоо миний өдрийн хоол энэ байна. За одоо бараг хэдэн удаага үзэж байгаа юм бэ? Энэ гоё дахиад морь үзэхэд ирж гин.
Энэ болохоор миний сууж байгаа хэсэг болохоор саянаас өөр газар. Энэ болохоор зөвхөн 20-30 настай хүмүүсийн суух боломжтой хэсэг гэж тэгжээ. За дөрөв дэх уралдаан эхлэж байна. A few moments later. Явах тусам уралдаж байгаа километр уртсдсан байлээ. Хамгийн урттай болохоор 1600 м буюу одоо 1.6 км л уралддаг. Гэхдээ гайгүй. Ер нь тэгээ жоохон хөөрхөн удаан болчтой юм байлээ. Тэгээд ер нь хамгийн урт уралдааны нэг нь тэгээ хүмүүс жоохон өдөр тийшээ болонгууд урт ингээ хүмүүс сая байхгүйсэн шүү дээ. Тэгээд одоо хүмүүс амар ихтэй болцсон. Тэгээд ингээд морой ингээд орж ирэхэд ойрхоноос нь харах гад ингээд бүгдээрээ урагшаа очиад зогсчихдээ байна лээ. Тэгээд ер нь миний урд байгаа хүмүүс нь дандаа залуучууд ягаад гэвэл сая энэ 20-40 настай хүмүүс суух хэвээр газраас ингээд ойрхон суусан. Ягаад ингэж суудлыг нь тусдаа тавьсан бэ гэх юм бол энэ соёл нь одоохондоо энэ залуу хүмүүст байхгүй. Тийм болохоор залуу хүмүүстээ энэ соёлыг ингэж жоохон тогтоож үлдээхийн тулд тэр хүмүүс илүү сайхан фасилитиг гаргаж байгаа юм билээ. 두 마리가 선두 싸움 벌이고 있습니다. 첫 승을 노리는 꿈의 향기. 하지만 앞에는 원평광야가 있습니다. 원평광야 꿈의 향기. 이 두 마리 선두 싸움 벌이는 가운데 3위권에서 안쪽에 5번 쌍옥루, 7번 블랙스펙터, 그리고 6번 삼형레이디까지 마지막 코너 지났고 이제 직선주로 진입했습니다. 1번 게이트에서 출발한 원평광야, 그리고 9번에서 출발한 꿈의 향기. 두 마리가 여전히 초반부터 지금까지 선두 싸움 벌이고 있습니다. 각각 문정균 기수, 시시원 기수와 함께 선두 싸움 벌이는 가운데 200m 남은 직선주로 뒤쪽에서 7번 블랙스펙터가 오스트럴 기수와 따라 하지만 7번 블랙스펙터 오스철 기수와 역전에 성공했습니다. 블랙스펙터 오스철 기수 가장 먼저 결승선 통과했습니다. 7번 블랙스펙터 이어서 3번 신의 여인 김용근 기수와 함께 막판 추격을 보여주면서 2위를 차지했습니다. 와. За дөнгөж одоо уралдаж бууж ирсэн баримнуудыг энэ чинээс харах боломжтой. Тэгээд энэ надад үнэхээр таалагдсан. Тэгэхээр таалагдсан хэсгийн нэг нь дөнгөж цайд уралдаж орж ирсэн баримнууд одоо ингэж орж ирж байгаа хараарай. Тэгэл одоо морь уралдаж байгаа хүмүүс нь энд байна. Тэгээд бас морь одоо трейнинг буюу одоо уяач нарын ч гэсэн энэ газар хүрээд ирдэм байлээ. Тэгээд одоо манай нөө морчин жоохон ингэ хөлөрцөн байгаа шүү дээ. Тэгэл хөлөрцөн халууцсан морчин моринуудыг одоо жоохон ингэж энд байгаа тэр шүршүүрээр ингэж юу жоохон хөрөгдөм байлээ. Монголчин гайгүй ингээд салхин шууд ингээд тэр хөлсийг хатаагаал явчихдаг шүү дээ. Энд чинь солонгос болохоор буухай чихтэй халуун байдаг болохоор иймэрхүү зүйл амар сайн өгөгдсөн байдаг санагдсан. 육경주 8번 송출영웅 마태검사님 도시검사 우선 사사. За энэ хамгийн сүүлийн тэгээд хамгийн урт тойрогоор уралдах моринууд нь ингээд энд харагдаж байна. Түрүүн ерөөсөө харагдахгүйс чи одоо болохоор энд харагдаж байгаа байхгүй юу. За наад бол чинь хамгийн сүүлийнх. Тийм түрүүн тэгээд энэ яг сүүлийн уралдаан эхлэхээс нэг морин гэж төрүүлж тавьчихгүйгээд яасан ингээ харсаж байна. Нэг зэрэг онгоотог хаалга нэвтэрсэн байж таараад тэр хаалгыг энэ засаж байгаа. Тэгээд одоо дахиж нөгөө хүмүүсээ бүтэнгийн хүлээлгээд тэгээд ер нь нэг 5 минут хоцорж байгаа хэлсэн. Тэгээд одоо ингээд нөгөө моринууд ч уралдаж байна да. Тэгэхээр түрүүн эхний уралдаанууд нь дандаа л нэг хөөрхөн 30-40 секунд татварсаг гэж дуусаад байсан чинь одоо болохоор бүр ингээд хөөрхөн бас 1 минут гарав ингээд авчиж байгаа байхгүй юу. Тэгээд энэ моринууд нь болохоор дандаа амар алдартай моринууд. Одоо ихэмдээ илүү ингэж эхнийх нь болохоор дандаа рүүкинүүдээс одоо болохоор жоохон их насны морь гэж ойлгож байна. Тэгээд тийм уралдаанууд одоо уралтна гэсэн үг гэднээс насны тэг үгүй бол азрагны одоо тиймэрхүү моринууд уралдаж байгаа гэж хэлж байна. Илүү ингээд одоо мэдэгдсэн олон алдартай моринууд нь уралддаг үе. За одоо хамгийн сүүлийн уралдааныг нь үзэж байна. Тэгсэн чинь энэ ер нь хамгийн сүүлд гарч байгаа уралдаанууд нь ер нь дандаа алдартай моринуудаа уралдуулдаг юм шиг байлээ. Жоохон хүмүүст мэдэгдсэн олон танигдсан хөөрхөн царайтай тэгээд бас нэлээд олон уралдаанд ялж исэн моринууд гарч исэн.
Тэгээ сая нэг боцоо тавих хичээл өнгөө зааж яхаар нь ороод сонссон чинь одоо ингээд харагдаад байгаа байхгүй юу? Аль нь ялах вэ үгүй ээ? Аль хүмүүс одоо аль морин дээр илүү их боцоо тавьж байгааг нь харагдаж байгаа. Тэгсэн чинь одоо ингээд сүүл рүү явах тусам ингээд дандаа амар алдартай моринууд дээр хүмүүс ингээд боцоогоо тавиад байгаа байхгүй юу? Тийм болохоор ингээд бүр ингээд энийг одоо мөнгөө төлөх юм бол одоо 10,000-аар юм авлаа гэхмээр зүгээр 10,000 авахаар тиймэрхүү одоо зүйл харагдчихлээ. Өглөө өдөр тийшээгээ болохоор дандаа шин одоо рукинууд гарч ирдэг болохоор аль нь ялах нь мэддэхгүй. Тийм болохоор ч тэр үед нь хүмүүс жоохон их хурж ирж илүү их боцоо авах гэж орж ирдэг харагдсан манай өвөө эмээнэр. Хайлт мөрөө тавьж байгаа мөнгнүүдийг харсан чинь өглөө чи орой чи ер нь баг ялгаа байхгүй тэгэл баг 100 сая гаруй воноор ингэж мөнгө цугларч байгаа байхгүй юу. Тэгэд ер нь боцоотой морь уралдана гэдг нь бүр ингээд системчлэгдсэн байгаа нь Монголоос бүр шал өөр санагдсан. Сонирхолтой байлаа. Сүүлийнх гэсэн чи би нэрийн бүр өглөөнөөс хойш одоо хүртэл байцсан гэхээр л бүр яа амар инээд. Уган зүгээр өглөө эрт очиод 1-2 дугаар раундыг нь үзчихэл тэгэл гэрлүүгээ харъя гэсэн чинь бүр амар сонирхолтой бүр амар гоё санагдаад бүр хамгийн сүүлийн уралдаан хүртэл нь энэчээ байчлаа штэ. Тэгээд ялангуяа энэ уралдааны моринуудын хамгийн урт зам туулдаг энэ хамгийн сүүлд нь байдаг. Тийм болохоор би зүгээр эднээсээ үзмээр санагдаад манай найз ч гэсэн хамт үзээгээд тэгээд үзэхээр бас тэгээд бас иймэрхүү сонирхолтой зүйл хийсэн чинь бүр амар гоё өдөр боллоо. 9번 게이트에서 출발 예정이었던 KN 골든킥은 다시 한번 말의 상태를 점검한 후에 За ингээд юмаа үзээд дууслаа. Одоо гэрлөөгөө явж гин. Тэгэд хүмүүс амар ихтэй байсан болохоор метронд жоохон чигцэлдэж явсан. Тэгээд бас миний дуртай зургнууд бүр ингээд амар олон янз бүр миний эмотикон ашигладаг эмотиконы зураг хүртэл бэж идэв. Тэгээд энэ өдөр наадам байсан болохоор гоё наадмын уушуур цавь идээд гэрлөөгөө харсан байгаа. Эцэнд баярлалаа. Баяртай.